Байна уу? А ээж үү? Аяа байна, аяа байна. Би өнөөдөр ч арай зодож эхлээгүй байна л даа. Ажлаас ирээгүй байна. Ээж, та нөгөө хүчирхийллийн эсрэг төв рүүгээ ярьсан юм уу? Арай л уур уцаар арай дэмлээд байх шиг байна. Өнөөдөр ирэх үү? Тий, өнөөдөр намайг Япон болоорой гээд би Япон болчиход байж. Тий. Ээж, би нээрээ саяхны нэг өдөр үсээ хусуулсан. Тий, толгойгоо амраах гэж. Ээж, би чамд хайртай гэдгийг японоор юу гэдэг билээ? 私はあなたに愛してるよ。За. Ирлээ. X2 Production үзүүлж байна. Зохиолгүй амьдрал инээдмийн шоу жүжиг. Мартын 8-ны баярыг тохиолдуулан 3 дугаар сарын 7-оос 12-ны дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд. Тасалбарыг Ticket цэг мн-ээс. Та нүгүүдээ түгждэг хүн үү, түгждэг үү? はい、そうです。はい、こんにちは。はい、はい。 Хулгай зэргийн орж ирээд энэ юм чи хулгайчвал яах юм чи? Харин ирнэ гэж бодоод хаалга онгоргоо орхисон байсан юм аа. Чи ч одоо өнөөдөр юу болчихов юу? Чи өөрөө намайг Япон болоорой гэсэн шүү дээ. Нээрээ тэглөө. 私はい。私はあなたに愛してるよ。はい。 Юу гээд байгаа бэ чи намайг орцуулаа. Би чамд хайртай гэсэн үг. Хайртай ч хийж байгаа юм уу, алын шүү хийж байгаа юм уу, би мэдэхгүй шүү дээ бас. Би ч бас өөрөө сайн мэдэхгүй л байна. Хоол унд хийсэн юм уу чи? はい、そうですね。 Юу гээд байгаа бэ, хийсэн юм уу чи? Хийхгүй яах юм. Тэгээ хаана байгаа юм бэ? Хоос тамгын өөдөөс гараад шүү. Карри хийсэн шүү. Карригаа тэгээд авчираач дээ, хаана байгаа юм бэ чи? Одоо халаа шүү дээ хараа. Одоо халаагаад байх тийм. Намайг орж ирэхэд яг бэлэн байх ёстой байдаг байхгүй юу чи? Яа би уурлаа. Чи ерөөсөө юу хийж байсан? Намайг цонхоор хараад орж ирж байгааг мэдрэх ёстой шүү дээ чи. Уучлаарай. Цааш. Яасан ажил бас гүйцсэнгүй юу? Сүнгүй, сүнгүй. Яах вэ? Харин яамаар. Яах гэдэг бэ? Битгий хүрээд ир да уурлаж чадчих чи. Чи зүгээр миний ухаан санааг өөр юм чиглүүлээд дээ нэг. Тэгэхдээ би ямар жоохон хүүхдүү энэ ямар. Чи Дуу дуулаа чи. Сөний үү. Япон хувцас өмсчөөд Монгол дуу дуулаад байх юм зохихгүй шүү дээ. Япон дуу дуу. Аа. Йоо ёо. И ёо ёо. Баярлалаа. Ой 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 ой. Наа чи Японы сүнсний киноны сүнс шиг харагдаад байна шүү Би аим сүнстэй байшингаар хувцасласан юм. дээ. Болиоч тийш. Ямар аймар харагддаг юм бэ? Адилхан байна уу? Адилханаар барах уу чи бүр илүү байна. Болио болио болио. Ой. За би арай. Би чамдаас сюрприз барих гэж ингэсэн. Чи тэгээд дуу дуулж гэж наа чи дуу юм уу юу юм? Интернетээс харсан японууд чи иймэрхүү дуу. Наа чи биш, надад бол яг сонин биш байна, зүгээр баруун талын залуу сонсоо гэж байгаа юм шиг сонсогдож шүү дээ. Нээрээ тэр сонсогдож шүү. Чи зүгээр үг мөгтэй нэг гоё Бас кабуки театр гэдэг. Аа, тэрнээс алив ямар юм бэ алив харж үзье. Оо. Яа яа. Ядарсан Аягийн амьдрал иймэрхүү маягаар өргөж. Тэр хэдийгээр нөхөртөө хайртай ч нөхөр нь тэрний сэтгэлийг үл ан. Болио. Тэгэхдээ ингээд амьдралаа яриад гэсэн. Нэгдүгээр үзэгдлийн хадгалал сайхан боллоо. Хоо хээ хоо. А бас хоёр үзэгдэлтэй байх хэрэгтэй юу те? Дахиад албан үсээд байгаа юм чи аа? Яа. Сайхан боллоо. Сайхан боллоо тэр. Үгүй чи үгүй нээрээ чам шиг ийм эхнэрийг би үнэхээр үлдсэнгүй. Чи одоо яахлаараа ингээд надтай ингээд би чи ажил төрөл олж хийхдээ. Чи өөрөө ажил хийхээр хадаад хийлэггүй үстэй. Чи нэг эрэгтэй хүн ажилдаггүй тийм газар ажиллах ёстой байхгүй юу? Ойлгов уу? Миний мэргэжлийн онцлог штэ. Харин тийм ээ, сантехник мэргэжилтэй юм. Яаж ухтаараас хэлээсээр болчихсон юм чи аа? Би ангийнхаа найз хүүхэдтэйгээ мөрийг тавьсан байсан. Ямар тэнэг мөрийг вэ надад чинь аа? Би одоо тогооч боллоо харин. Тэг 45 хоногийн курс байдаг ш. Харин Яава яава. Миний амьдралаар кино хийсэн байлээ. Хэн ямар кино? Лавдмаа гээд. Ямар тэнэг амьдрал бай чи. Амьдралаа яриад Тэр дээр яг ингэж хэлээ. За. Тэгээд хийц бол хийцэн. Юундаа сандраад байгаа? Нааш та ямар эрэгтэй ирж байгаа. Тийм байхад нэг өөр байсан байхгүй юу? Ойрд хонх дуугараагүй тэгээд л. Аа, ойрд хонх дуугараагүй хаалга дандаа онгорхой байсан. Тэр нэгэн хүн ирэх ёстой байсан биш үү аа? Чи дээр Чи түрүү 7 хоногт бас нэг эрэгтэй хүн ирээ өстэй. Чи тэр Селестийн толгойг хагалснаас хойш манайх руу ахиад зүглээч биш. Тэр одоо танай найз чи би юу гэж карат сольж өгөөд явсан ш. Аа би тэр чи итгэж байгаа шүү дээ. Тэгвэл энэ байрны хүүхдүүд баг намайг харж байгаа тань. Манай байрнаас хүүхдтэй айл бүгд нь үүссэн. Яагаад? Чамаас минь Эмили. За хайлаа яагаад. Цаашаа хараад яваач чи. Юугаа хараад байгаа юм бэ? Зөөр цаашаа хараад юм мөрөглөө шүү дээ. Эмээ. А хүчирхийллийн эсрэг төөс явж байна. Оо, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За нааш ороорой. За гайгүй дээ чамайг. Надаас битгий хэмээгээрэй. Би зүгээр нөхөртөө сюрприз бариад ингээ хувцасласан. За өөрөө алтан цэцэг гэж хүн мөн үү? Тийм байна. За өөрийн чинь өгсөн өргөдлийн дагуу газар дээр шалгахаар ирж байна. За баярлалаа. За. Нөхөр чи яагаад байдгийн? Би манай нөхөр ааш харж нь жоохон эвдрэл гэх үү нэг л уур уцаар нь л их болчхоод байх юм л даа. Тэгээ нөхрөөсөө салмаар байгаа юм уу? Яалаа гэж би нөхөртөө хайртай. Би хүүхнүүдийг ерөөсөө ойлгохгүй. Тэгээ салгаад өгөхөөр үгүй гэж тэврэлдээд гэрчтэй ямар учиртай байдаг юм? За баримтжуулнаа. За юу өмсчөөд зогсож байгаа юм бэ? Сүнстэй байшин киноны Коёмаси Акашима. За нөхрөө дуудаа. Яна. Гарч ирээд бид гурвыг гурвууланг сүнстэй байшин болгох үе дээ. Тийм айхтар ланхай нөхрөө. Та ер нь танхай л юм шүү. Та хоёр ерөнхийдөө бие сул тавиарай. Хүчтэй зохид няцрал бага очдог шүү. Ихэд Марко чанга байх нь дээ. Уулзъя гэнэ. Юу гэнэ хайраа? Үгүй. Найз нар чи ирсэн юм уу? Чи надад хэлэхгүй яаж байгаа юм бэ хайраа? Би өөрөө хонхыг дарсан бол би тайлах ёстой байсан шүү дээ хаалгаа. Манай нөхөр цонхоор өсөжтэй. Үгүй. Аая та хоёрыг хараад бүр сандарчжээ. Аая би байна шүү дээ. Хайр энд байна шүү дээ. Хайраа. Хайртай шүү чамд аниуси. Яг та би чи их бант ирчээд байгаа чинь. Уучлаарай бүсгүйчүүд та ойр ойрхон уулзаж байхгүй бол энэ маань одоо ийм байдалд орчхоод байна шүү дээ. Энийг өөрт чинь зориулж байгаа юм шүү. Чи миний хайр биш. Одоо тэр авгай өгсөн байхаа. Нэг танихгүй хүн тантай уулзъя гээд ирсэн байна. Оруулах уу? Чи надаас илүү худалч юм байна. Би худалч биш. Би тэрнийг нохой шиг ална. Тэр шүү галзуурч л та. Чи өөрөө галзуу юм биш үү? Үгүй штэ. Чи штэ. Чи худал хутаж чаддаг байхгүй юу? Орон охиноор штэ. Мартын 8-ны баярыг тохиолдуулан 3 дугаар сарын 7-оос 12-ны дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд тасалбарыг Ticket цэг мн-ээс тавлах утас 99 21 56 78. Зохиолгүй амьдрал. Надад уу? Тий. Яана. Би ер нь амьдралдаа эрэгтэй хүнээс цэцэг авч үзээгүй. Юу гэсэн үг вэ? Цэцэг авч үзээгүй эмэгтэй хүн байдаг юм байна шүү дээ. Хайраа чи өдөр болгон авдаг тий? Би Энийг өөрт чинь би ч одоо аяад өдөр болгон шинэ цэцэг өгдөг шүү дээ. Би ч сарнай тарьдаг шүү дээ бас. Оо ямар гоё. Тэ аяа. Би Тарьдаг байхгүй. Өдөр болгон манай дээр чи өглөө болгон шил сарнай би бэлэглэхэд бэлэн бай. Энийг өөрт чинь зориулж байгаа шүү. Өө за баярлалаа. Ямар сайхан бүсгүйчүүд байд юм бэ? Найз нар. Би ердөөс найз нарыг нэг шилэгч харж байгаагүй шүү дээ. Чи өөрөө гарч явбал би гэртээ үлдээл гэр орноо цэвэрлээд хоол унд хийгээд яана их юм ярьж шиг боллоо. Аяагийн уурлах бухимдах нь зүг байдгүй. Би дарс хунтгалж авч. Үгүй хэрэггүй. Дарсаар дайлан юу ярьж байгаа юм бэ? Та хоёр сайхан суугаад өнөөдөр сайхан энд сайхан наргийг цэнгэж өнгөрөөд. Аяа одоохон заяа хайран дарс хунтгалаад аваад ирээ зээ. За яана. Энэ нөгөө өөрийн чинь дандаа бүдүүлэг үг хэлээд доромжилж байдаг. Нөгөө нөхөр чинь мөн үү? Хүү. Чи хараач сайхан джентльмен залуу байна. Ер нь иймэрхүү залуугаас ер нь тийм характер гарна гэдэг нэг л итгэж өгөхгүй л байна даа нээрээ. Ер нь бол бид бас хүнийг хараад бол бас таньдаг болсон бас арай ч тэгдэг залуу гэхэд бол одоо үнэмшил төрөхөөргүй. Тэгэхдээ зүгээр бид байдлыг тодруулна. Энэ жүжиглж байгаа юм байна. Та хоёрыг хараад жүжиглж байгаа. Энэ жүжигчин джентльмений чинь цаа джентлийн нуугдаж байгаа шүү дээ. Хайраа. Хайраа. Йоо, уучлаарай дарс онгойлгох гэж ганцаараа дэмжсэн боо пахталаа. Өөр чинь үгүй би энэ дарсыг өгөхөөс өмнө нэг шүлэг хэлэх үү? Тэгэл төхөө. Би ч одоо Аяд зориулж байнга шүлэг хэлнэ шүү дээ. Харцны сайхнаас ганцыг ч гэсэн амлахын тулд хан хорвоогийн хамгийн сайхныг чамдаа би бэлэглэсэн. Төгөлдөр эрхэмсийн ганц чамаас л би мэдэрч байна. Тоос тэнхэн хорвоогийн юм бүхнийг бүсгүй барьмаар байна. Энэ хорвоо ертөнцийг эх хүнгүүгээр ээж хүнгүүгээр төсөөлөхийн аргагүй шүү дээ. Баярлалаа. Манайд ирсэнд баярлалаа. Энэ умгар өрөөнд ирсэнд баярлалаа. Байнга ирж байвал улам их баярлана шүү гэсэн юм аа. Эмэгтэй хүн гэдэг чинь эрэгтэй хүнээс дандаа сайхан үг хүлээж байдаг амьтан чи. Харин тийм Аяад наад үгээ хэлэлдээ. Би ч одоо өдөр болгон л Аяадаа нэг шүлэг зохиож хэлдэг тийм үстэй Аяа. Ди. Би. Уучлаарай бүсгүй энийг өөр чинь зориулж байгаа юм шиг. Хүй та намайг удтал юу ч хэрэгтэй. Тааламж мууламж хоёр чинь өрсөлдөн ахуй биеийн чинь алтархан зүү хэлбэлзээд байна уу. За бүсгүй минь энийг За баярлалаа. Энэ сайхан одоо би хоол хийж байгаа карри. Будаа чиглэсэн байгаа. Карриг одоо сайхан халааж байна. Ерөнхийдөө бэлэн болчихсон байгаа. Тий. Би хоол хийдэн штэ. Өдөр болгон өөр өөр. Өнөөдөр Япон үндэсний хоол хийх ёстой байхгүй. Өмсөн хувцсыг харал та хоёр. Яг чи одоо таны жүжиг дууссан уу? Хайртай зориулаад нэг шүлэг хэлье. Эзэгний чинь үзв. Сэтгэл хөдлөгөөд байна. Аяа. Энэ хэзээ ч ингэж цагаан гөлжин өмсөж байгаагүй. За аяа. Одоо надтай харьцаа намайг зодохдоо би тамир хувцас өмсдөг. Би одоо аваад ирье. Аяа. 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 За. Яа. Бид одоо эхнэрийн чинь дуудлагаар ирсэн албаны хүмүүс байна. За бид хоёр яг Тэгэхээр ийм байна. Би үнэнээ намайг аангаас сонсч заа. Энэ хүн дуудлага өгөөгүй маа. Манай ээж надад зориулж дуудлага өгсөн байхгүй да. Яагаад гэдгийг ярихад жоохон инээдэмтэй юм та хөөрхий дөө. Энэ хүн чинь жоохон сэтгцэн юм та байхгүй да. Өмсөн хувцсыг хараад би зөвлөж ярихад сая та хоёрт юу ярив аа? Энэ чинь хавар болж синдром нь хөдөлж байна. Би ч одоо энэ хүүхэдтэй одоо учирсан та баярлах нь хаашаа, гомдох нь хаашаа. Нэг л сууцсан юм чинь надаас өөр хайлахгүй олдохгүй болохоор энд байдгийг. Ээж минь тэрийг хараад та нарт дуудлага өгч байна. За, чи энийг өмсдөө маа. За, энийг өмсөж байгаа намайг зоддог байхгүй юу? Оо тийм үү. Энийг зодчих. Үу яа яа. Аа яа за аа яа. Энэ сайхан да миний хайртай. Үу яа яаж юм чи? Ой, энэ юу ч Аяа чи. Үу яа яа. Аяа. Хайрч болохгүй аяа чи чи. Яа чи өөрөө та хоёрыг хараад жүжиглээд. Одоо би намайг шавхуурддаг Чи асар энэ хүний зохиж аваад ирэхдээ юу гэсэн вэ? Зүгээр би ингэж суралцсан шүү дээ. Наа чи одоо ташууртай хөөе. Та хоёр хурдхан шиг явахгүй. Та хоёрыг ташууртай шүү аягүй бол аа. Яагаад ташууртай? Садист юу гэсэн? Би хоёрыг Аяа. Энэ чи дуулж байгаа ташууртай шүү дээ. За аа яа. Үу яа яа. Хар. За хар. Ээ бурхан минь. Юу байгаа үстэй хай. Эмэгтэй хүний үсэн нуурт ухаан богино гэдэг билүү гээд өөрийнхөө үсийг хусаал тэгээд намайг ташуурдаад байдаг байхгүй юу? Аа явж явж. Ирсэнд баярлалаа. Уучлаарай. Зүгээр. Би байгууллагынхаа зүгээс танд баярлалаа гэж хэлэхэд зүй ёсны юм шиг санагдлаа. Юу Ийм эмэгтэй хөдөө зэрэгтэй авч явна гэдэг бол их хэцүү. Та танд Аягийн өмнөөс баярлалаа гэж Баярлалаа. За зүгээр харин ирсэнд баярлалаа. Зүгээр. Буруу дуу өгсөн бай уучлаарай. Тийм ээ. За баярлалаа. Урд алхалаа шүү дээрсэн чи. Энэ дуу өгсөн. Ээж Ээж чи хэн хэлсэн? Аяа. Яах гэж хэлж байгаа чи? Яах гэж хэлж байгаа бэ? Чи ямар Миний түм буруу. Сая наад бол намайг ачаад аваа явсан бол чи үдээр амьдрал тэгээд дуустаа шүү Би үхэл таарна. Үхэл таарна. Миний нөхөр нэг түм нас. За битгий ингээд байл даа чи. Наад хоосон хугацаа тайл бас эвгүй харагдаж шүү нээрээ. Би холдоо хүний юм зохиож хэлээгүй бол наад бол чи үе итгэхгүй шүү дээ. Одоо би ч гэсэн өөрчлөгдөн заа юу. Чи намайг ийм байхыг хүсээд идэв биш ээ. Чи одоо чи өөрчлөлттэй болчих. Үгүй яах вэ? Би одоо чи намайг ийм байхыг хүсээд идэв болохоор би өөрчлөгдөн. Аа чи саяны хоёр цэцэг өгсөн бүсгүй читрээ. Нүд аваараа тохиролцоод мэргэлээд уулзахаар болчихсон. Юу яриад байгаа бэ? Чи юу яриад? Аа тийхгүй шүү. Юу гэсэн үг юм бэ? Чи Би чамайг тийм амархан тавь уулзахгүй шүү. Би чиний сэтгэлийг ойлгож байна. Өөрчлөгдөд яах юм чи? Чи ингэхийг хүсээд байдаг юм биш үү гэж. Чи байдгаараа байх чи болоод байдаг. Байдгаараа яаж? Ингэж үү? Энэ гоё юу аа? Энийг л айчгүй хийхгүй юу? Юу? За тэгье да тэгье. Чамайг өөрчлөхгүй шүү. Тэгвэл чи маргааш Гитлер болох юм уу? Аяар. Яах юм бэ? Харин хувцас сольж ирье. За.